За ингээ маань үргэлжлэл бичлэг явж байна. За би ингээд дормиторийнхаа нэг давхар руу бууж ирж байна. За. Маа ингээ дормиторийн үүд байгаа. ингээд. こんばんは。こんばんは。За. За энэ ингээд Монгол улсын тог харагдаж байна. Ингээд энэ их олон үндэстэн ёстой судаг юунууд аа. За ингээд энэ гутлын шургуулга. За ингээд. За минийх 331-ийн Болдбаатар Тэлмүүн. За ингээд нэг пүүз ингээд юунууд байна. За ингээд манай дормиторийн 300 байгаа. Оройн хоол, өглөөний хоол. 500。こんばんは。おー、なんビデオ？はい、ビデオ。なんでなんで？あー、僕の家族と友達。あー、はい。こんにちこんばんは、皆さん。За ингээд хаасаагүй байдаг юм автоматууд мөнгө их золгүй лээ шүү дээ, эндээс юм авч байгаа. За ингээд манай гуанзан 500 янаар оройн хоол идэж байна. Тэгээ би бол ихэвчлэн энд нэг иддэг. За энэ ингээд энд арбайт хийж болдог. Одоо арбайт. こんばんは。За ингээд манай гуанзан. Тийм ингээд хүмүүс ингээд За ингээд нөгөө мөнгө мэддэг машинууд чинь энэ тэндгүй шүү дээ. 100 yen, 100 yen. Тэгээ би эндээс нэг юм авдаггүй юм аа. Энд жоохон мөнгөтэй. За энэ бас авах тохиолдол байна л даа. За ингээд маа гуан За ингээд би дормиторийн гадна талыг танилцуулъя. А тэрнээс болоод ингээд гутлаа аваад За ингээд энэ дээд талд нь бол гуталтаа гаргаж болохгүй, энэ доод талд нь тавчагтаа гараад тийм. За ингээд энэ дормиторийн үүд байна. За ингээд захиа махиа хийдэг хайрцагнууд, за ингээд маа сахиулууд ингээд ээлж гардаг. こんばんは。 За ингээд хэрвээ би дормитортой байхгүй бол энэ гэрлийг дарахаар ингээд би байхгүй гэсэн үг. Дормитортой байхгүй байгаа гэсэн утгатай. За ингээд гаднаас орохдоо тэнд код хийж ордог. Кодоо нууцлаа. <laughs> За ингээд тэнд ингээ илгээмж ирвэл энэ захиа махиа ирвэл яадаг. Гэхдээ миний энэ хайрцаг идэвхжээгүй яаж идэвхжүүлэхийг мэдэхгүй. За тэнд ингээ зонтог нууд ингээ бороо орохоор ашигладаг. Гэхдээ энэ ихэвчлэн хүмүүсийн зонтог. Гэхдээ энэ хаа би бол тэр хямдхан зонтогноос нь хусаал гараа явж байдаг. Нэ их онц биш тий. Аваад хэрэглээл буцаагаал нэг газар тавьчихдаг. За энэ ингээд манай дормиторийн гадна тал байна. Иванчо! Иванчо! За маань блокийн нөхөр гараагүй юм. За энэ папа сан буюу манай дормитор хариуцдаг хүний машин байна. За тэр дээшээ бол дугуйны зогсоол, за энэ ингээд ерөнхийдөө бол бүгд дугуйны зогсоол. Тэгээд оюутнууд бүгд ийм бараг бүгдээр ийм мотоцикл, байк тэгээд дугуйтай. За тэр цаана байгаа хэсэг бол тамхи татдаг хэсэг. Одоо ингээ хүмүүс дормитор дотор татаж болохгүй, зөвхөн ингээд гараад татаж бол. За ингээд дугуйнууд. За энд миний дугуй ачаа. За миний дугуй хямдхан.. 6000 йений үнэтэй дугуй учраас хамгийн жижигхэн нэг хямдхан дугуй байгаа даа. За. Ингээд манай тэрнээр ингээд Ичидо юм шиг. Ингээд дугуйгаа дараа гэрэлтэй тааруулъя одоо. Одоохондоо харагдахгүй. За, тэр дээр бас дугуйны зогсоол байгаа. За, ингээд за, тэр цаана тэр дээр өндөрт гэрэлтэж байгаа юм улаан цэнхрээр гэрэлтэж байгаа юм бол Sega Game Center байгаа. За, энэ бол за, ингээд манай Hoyu Dormitory です。Soka University の Hoyu Dormitory. Аа, ингээд ер нь иймэрхүү уул руугаа өгсөөд байшингууд ингээд иймээр босчихсон байгаа. За, ингээд сургууль руу явахдаа энэ зүг рүү явдаг. Энэ зүг рүү за нэг 2 3 км газар байд юм аа. Дугуйгаар явбал нэг 10-аад минут, 5-аас 10 минутанд яваад орчихно. Энэ болохоор зүгээр манай dormitory. Аа, тэр цаана энд байгаа хэсэг оршуулгын газар. За, дараа гэрэлтэй зургийг авч харуулна. Аа, за, нэг иймэрхүү. Аа, тий. Эки рүү буюу одоо нэг Хачиожигоо жоохон төв рүү явах юм бол ийшээ яваад туннелээр яваад ингээд нэг ойролцоогоор 5-аад орчим километр яваад яг ингээд Хачиожигийн төв хэсэг рүү орно. Одоо Хачиожи гэдэг маань нэг дүүрэг юм даа. Тий. Тэр нь бол нэг том, нэлээд том нэг дүүрэг юм. За, ингээд. За, ингээд Гуанзны цонх ингээд харагдаж байна. 今ちょっと寒いね。Pool. За, ингээд би dormitory орж ирж байгаа учраас би ингээд гэрлээ дараад код ингээд. Тэгээд код тэгээд онгоогоод こんばんは。こんばんは。 Ингээд ингээд хоёр давхарт манай байгаа. 仲いいですよね。うん、仲いいよ。仲はいいよ。でもなんか、全然いいよ。 За, ингээд манай dormitory нэг иймэрхүү. Аа, тэр лифтийг зөвхөн хүнд ачаатай үед хэрэглэнэ үү гэсэн байдаг учраас тийшээ гарахдаа бид нар лифтээр биш явган алхаад гардаг. Манайх одоо ингээд шууд ороод хоёр давхарт. За, нэг dormitory бол нэг иймэрхүү. Би бол dormitory зарим өрөөнд орж үзээчүү зарим хийсээ таашааж явах юм билээ. За, ингээд энэ нэлээд тэстэй байгаатай учраас ингээд хаалган дээр нь A B гэж бичсэн байдаг. Анх орж ирээд <laughs> E юм уу шал өөр өөрөөр явж нэг хэсэг жоохон будилсан. Гэхдээ яг одоо бол гайгүй мэдээ дөрөв гарын саруулчлаа. Яг бол тэр бол C манай блок харагдаж байна. C block S. はい。